сайн байцгаана уу үзэгчдээ. HSK 39-ийн сонсголын тавцаг хичээл хэлж байна. Бид уг хичээлээрээ сонсох чадвараа дэвшлүүлэх тасгал ажил нь тавтаж байгаа билээ. Үргэлжлүүлэн тасгалаа ажилтгаая. Эхний тасгал бол сонсон үгээ тэмдэглэх тасгал юм. Бид уг тасгалыг хийснээр хөг галгийн ойролцоо сонсогддог үгийг ялгаж сонсож чадах болно. Байна. Байна. Тиэн. Тиэн. Хуа. Хуа. Пан. Пан. Ляо. Ляо. 主 та бүхэн тэмдэглэсэн үгээ тулгаарай. A бан зүх B бан хагас боё зөв хариулт нь бан. A тиэн өдөр B тиэн амттай зөв хариулт нь B буюу тиэн. A хуа зурах B хуа цэцэг зөв хариулт нь зурах буюу хуа. A пан таваг B пан хажуу зөв хариулт нь A буюу пан таваг. A лен нүүр B лян тоолог үг зөв хариулт нь лян. A ду эзэн B жу анхаарах зөв хариулт нь жу буюу эзэн байх нь. Сай бид дан үг ялгаа сонсох тасгал ажилласан бол харин одоо өгүүлбэр дундаас тэр дундаа харилцан ярианаас утгын дагуу тохирох үгийг сонсоод нөхөх тасгал ажилцгаая. 你喜欢哪个季节? 当然是春天, 天气不那么冷了。 草和树都绿了，花儿也开了。我最喜欢夏天，因为我可以穿漂亮的裙子了。那我也喜欢裙子了。怎么？你也有漂亮的裙子？不，我喜欢看你穿漂亮的裙子。你喜欢哪个季节？当然是春天，天气不那么冷了，草和树都绿了。 花儿也开了。我最喜欢夏天，因为我可以穿漂亮的裙子了。那我也喜欢裙子了。怎么？你也有漂亮的裙子？不，我喜欢看你穿漂亮的裙子。 нөхсөн үгчэн таарч байна уугүй юу хараарай. 你喜欢哪个季节? 当然是春天，天气不那么冷了，草和树都绿了，花儿也开了。我最喜欢夏天，因为我可以穿漂亮的裙子了。那我也喜欢裙子了。怎么？你也有漂亮的裙子？ 不，我喜欢看你穿漂亮的裙子。다 뿐 한자 주 보승게 뜻뜻뜻대면 사이빛 하르츠인 야란 우그 녹슨 볼 하라오다 우글불 녹흐흐 다살 아실라주 듣게 녹흐흐 우글불 만 3 디신 특신드 자울 메디지 바이흐스타 4음테 우글불 바이가 오치라스 терхүү 우글불이익 녹슨 어르 4음에 이르긴 санах болно.
Хэрвээ та бүхэн ханзаар нь нөхөж амжихгүй байвал галгаар нь ч битсэн болно шүү. 对不起, 我明天不能和你们出去玩了。 为什么? 怎么了? 我儿子生病了, 我要在家照顾他。 他吃药了吗? 要不要去医院? 不用去医院, 昨天吃了感冒药, 现在好一些了。 那我们下次再一起出去玩吧。 对不起, 我明天不能和你们出去玩了。 为什么? 怎么了? 我儿子生病了, 我要在家照顾他。 他吃药了吗? 要不要去医院? 不用去医院, 昨天吃了感冒药, 现在好一些了。 那我们下次再一起出去玩吧。 Одоо нөхсөн өгүүлбэрээ тулгаад харилцан ярианы орчуулгаа харцгаая. 对不起, 我明天不能和你们出去玩了。 Уучлаарай, би маргааш та нартай гарч зугаалж чадахгүй болчихлоо. 为什么? 怎么了? Яагаад? Яасан бэ? 我儿子生病了, 我要在家照顾他。 Хүмүүс өвтчихсэн, би түүнийг асрах хэрэгтэй. Бидний нөхсөн өгүүлбэрт л сул үг нь үеийн хувирал өөрчлөлтийг илэрхийлж байна. Тиймээс энэ өгүүлбэрээс л үеийн өнгөрсөн цагийг захаас гадна хувирал өөрчлөлт заадаг гэдгийг эргэн санах нь. Та чи яо лама? Яо бу яо чи ийе? Тэр им уусна уу? Имлэг явах уу? Харин энд Лу үйлийн өнгөрсөн цагийг зааж байна. Буюн чи ийюэн. Зуэтэн чилэ гамао яо. Сэнзай хао ийсиэла. Имлэг яох хэрэггүй. Хүчигдэр ханаадны им уусан. Одоо дээрдэж байгаа. Тэгэл үг өгүүлбэрт мөн өөрчлөл хувирлыг илэрхийлж байна. Үргэлжлүүлэн орчуулъя. На вомэн сяцэ зай ичи чучи варба. Тэгвэл дараа л хамт гарч зугаалъя да. Та бүхнийг зөв хийсэн байхаа гэж итгэж байна. Ингээд бид харилцан яриа сонсонгоо дүрмээ тавтлаа. Үргэлжлүүлэн их ямаа ногоо хураасна гэсэн үлгэрийг сонсоод орчуулъя. Сонсоосоо өмнө дараах асуултыг орчуулъя. 萝卜的最好吃的部分是什么? Совонгийн аль хэсэг нь хамгийн амттай вэ? A. 葉子 Навч B. 根 буюу орчуулбал үндэс Байцайда 好吃的部分是什么? Байцайны аль хэсэг нь хамгийн амттай вэ? A. 葉子 Навч B. 根 үндэс 西红柿的好吃的部分是什么? 우라랄니 юун амттай вэ? A. 果实 우른 B. 葉子 навч 인게 단스다 비슬게 산세 羊妈妈收菜 羊妈妈带着小羊到菜园去收菜 他们走到萝卜地里 羊妈妈拔了一个萝卜，小羊要吃萝卜叶子。羊妈妈说：“萝卜的根最好吃。”他们走到白菜地里，羊妈妈拔了一颗白菜，小羊要吃白菜的根。羊妈妈说：“白菜的叶子才好吃呢。”他们走到西红柿地里，小羊要吃西红柿的叶子。羊妈妈说：“要吃西红柿的果实呀。”
асуултаа иргэнийг хараад бичлэгээ дахин үзье. 萝卜的最好吃的部分是什么 ？A. 叶子 ，nafj. B. 根 ，undes. 白菜的好吃的部分是什么 ？A. 叶子 ，nafj. B. 根 ，undes. 西红柿的好吃的部分是什么 ？A.果实 ，B， 叶子。羊妈妈收菜。羊妈妈带着小羊到菜园去收菜。他们走到萝卜地里，羊妈妈拔了一个萝卜，小羊要吃萝卜叶子。羊妈妈说：“萝卜的根最好吃。”他们走到白菜地里，羊妈妈拔了一颗白菜。小羊要吃白菜的根，羊妈妈说白菜的叶子才好吃呢。他们走到西红柿地里，小羊要吃西红柿的叶子，羊妈妈说要吃西红柿的果实呀。萝卜的最好吃的部分是什么？最好吃的部分是根，白菜的好吃的部分是什么？最好吃的 A 不用叶子。西红柿的好吃的部分是什么？最好吃的 A 不用果实。бичлэгийн өгүүлбэр нь Ян мама шоу цай их яма ногоо хураасна Ян мама дайжа сяо ян дао цай ян чу шоу цай их яма шигнүүдэй дагуулаад ногооны талбай тачжээ та мэн зоу дао лобо ди ли Ян мама бала ига лобо сяо ян яо чы лобо езы羊妈妈说：“萝卜的根最好吃。”铁萝卜根它白一点，一些嘛泥萝卜少少，一些萝卜根那几个都不得，一些萝卜根我们都是没样子单个。他们走到白菜地里，羊妈妈拔了一颗白菜，小羊要吃白菜的根。羊妈妈说：“白菜的叶子才好吃呢。”提白菜呢，他把这里的，一些嘛，你白菜少嚼，一些白菜呢，我自己得吃，一些嘛，白菜呢，那他们也爱吃蛋糕。他们走到西红柿地里，小羊要吃西红柿的叶子。羊妈妈说：“要吃西红柿的果实呀。”Тэд улаан лилийн талбайд ирээд, ишиг улаан лилийн навчийг нь идэхтэл их яма, улаан лилийн үрийг нь идэх хэрэгтэй шүү дээ. Та бүхнийг сонсоод зүв айлгасан байхаа гэж найдаж байна. Бид өмнөх хичээлээрээ ямар нэг амьтдыг миний хэлсэн дүрсэлснээр тааж байсан билээ. Тэгвэл өнөөдөр та бүхэн бидний идэх дуртай нэгэн жимсийг таагараа.它是一种夏天经常吃的水果，看起来圆圆的，胖胖的，还穿着一件绿色的花衣裳。吃它的时候，人们会把它切成一块一块的，然后它就会露出红色的身体。这种水果的肚子里有很多孩子，而且他的孩子们一般都是黑色的。夏天的时候，吃上一口这样的水果，我们马上就觉得凉快了许多。你们猜出来它是哪种水果了吗？他普米尼杜斯斯尼达古佐拉杜佐亚马吉姆斯帕特伊根埃恩德米特瓜斯纳，大家猜猜呢？
它是一种夏天经常吃的水果，看起来圆圆的，胖胖的，还穿着一件绿色的花衣裳。吃它的时候，人们会把它切成一块一块的，然后它就会露出红色的身体。这种水果的肚子里有很多孩子，而且它的孩子们一般都是黑色的。夏天的时候，吃上一口这样的水果，我们马上就觉得凉快了许多。아따북들의해를띠긴함수다하차이지대인벌타르스아따어쩔라인하차이它是一种夏天经常吃的水果。티르벌이힌흐대종이티득짐스看起来圆圆的，胖胖的，还穿着一件绿色的花衣裳。하르핫부보른히마시타르강바스나가옹기호프즈스무스吃它的时候，人们会把它切成一块一块的。두니기티기초무스주슨바송호와득然后它就会露出红色的身体。这种水果的肚子里有很多孩子，而且它的孩子们一般都是黑色的。다란비니슨우상웅가치르득인투르린짐스니기츤진도졸작바득졸작노드북타르웅크데夏天的时候，吃上一口这样的水果，我们马上就觉得凉快了许多。总인짐식니카첫후등시로닉미드르득만약오늘의희재우결운들을주변비디오오늘HSK 3디신특신이후렌선석다살로대질다따라의희재를몸으로실로는설치하였나바이스타우즈시대자이젠